Орон төрүүлэгчтэй Монголын мэдээллийн цагийн мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаараа эхэлж байна. Эхлээд та бүхэнд өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчийг танилцуулъя. Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга Америкийн нэгдсэн улсын стратеги олон улсын судлалын төв зочилж Монгол-Америкийн харилцааны төлөв байдал сэдвийн хүрээнд ярилцлага хийлээ. Улсын хурлд харьцуулсан намын зөвлөл парламентыг дэлхийн нийтийн жишгийн дагуу сонгодог утгаар нь төлөвшүүлэх чиглэлээр үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгтэй гэж үзэж байна. Оросын улбаны улсын Сибирийн нутаг дэвсгэрт гарсан ой хоёрын төмийн утаа хөвсгөл булган сэлэнг төв аймаг болон нийслэл Улаанбаатар хотод тархаад байна. Авилгын хэргийн талаар мэдээлэл өгсөн хүнийг хамгаалах хуулийн эрхцэн орчныг бүрдүүлэх шаардлагатай. Хэлийн чандад мэрэгжил лесбийн шилэрсэн залуусыг бодлогоор дэмжих хэрэгтэй байна. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй та бүхэн өнөөдөр цагийн хүрдээс үл явж үзээрэй. Монгол Улсын ерөнхийлөгч Баттулгын Америкийн нэгдсэн улсад хийх ажлын айлчлалтай холбогдуулан манай сурвалжлах баг Вашингтон хотоос мэдээлүүллээ. Уул уурхайн салбраас хэд хамааралтай Монгол улсын эдийн засгийг хөдөө аж ахуйд тулгуурлан хөгжүүлэх нь чухал гэсэн байр суурийг ерөнхийлөгч Баттулга илэрхийлж, энэ дагуу Америкийн нэгдсэн улсын конгресст өргөн барьсан 3 дахь чөршийн худалдааны хуулийн асуудлаар тус улсын хууль тогтоох байгууллагын төлөөлөгчдтэй уулзаж ярилцах юм байна. Урхаа гэсэн ганц тулгууртай байдлыг нь өөрчилж солонгоруулахад хөдөө аж ахуй за энэ мал аж ахуйн гаралтай түүхийдээ эцсийн бүтээгдэхүүн болгох нь чухал байгаамаа гэсэн ийм байр суурьнаас бол асуудалд хандаж байгаа юм а. За Америкийн нэгдсэн улс Монгол улсын худалдааны эргэлтийг харах юм бол 2012 онд хоёр орны худалдааны эргэлт 707 сая Америк долларт хүрч байсан. За харин 2017 онд бол манай улсын хувьд 9.4 сая доллар экспорт хийж 82.2 сая Америк долларын одоо импорт бараа бүтээгдэхүүн бол импортлсон гэсэн ийм статистик мэдээлэл байгаа юм. За Монгол улсын ерөнхийлөгч Баттулгын хувьд бол 2017 оны 12 дугаар сард Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампт загтал хийлгээхдээ хоёр орны худалдаа хөрөнгө оруулалт за визний асуудлыг бол хүндсэн байдаг. За үүний хариуд одоо Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп хариу илгээхдээ хоёр орны худалдааны эргэлт бол хангалттай одоо бид нөөц боломжийг ашиглаж чадахгүй байгаа. Тийм учраас харилцан ашигтай байдлаар бол ажиллах нь чухал юм а гэсэн агуулгатай тайлбарыг бол хариу тайлбар ирүүлсэн байдаг. Тэгэхээр энэ удаагийн айлчлалаараас яг энэ одоо Америкийн нэгдсэн улсын конгресст өргөн баригдсан 3 дахь чөршийн худалдааны тухай хуулийн асуудлыг бол Монгол улсын ерөнхийлөгч бас хууль тогтоох төлөөллүүд нас ярилцсана гэсэн ийм тав гарсан юм. Үзэгч та бүхэнд бид энэ тухай мэдээллийг цаг алдалгүй шуурхаа өргөх болно. Америкийн нэгдсэн улсын Вашингтон хотоос сурвалжлагч Үүлэн Солонго байгаль манаар холбогдож мэдээллийг хүргэлээ. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга Америкийн нэгдсэн улсын стратеги олон улсын судлалын төв зочилж Монгол-Америкийн харилцааны төлөв байдал сэдвийн хүрээнд ярилцлага хийлээ. Америкийн нэгдсэн улс бол манай улсын 3 дахь чөрш, гэхдээ хоёр талын эдийн засгийн хамтын ажиллагааны чамлалтай байгааг энэ үеэр хөндсөн юм. Энэ уулзалтанд эрдэмтэн судлаач олон улсын сэтгүүлч зэрэг 250 гаруй зочин оролцлоо. Манай улсын хувьд дэлхийн ноолуурын бараг 40-с 50 орчим хувийг нийлүүлдэг. Гэхдээ өнөөдөр монголчууд ноолуурынхаа ердөө 10 хүрэхгүй хувийг дотооддоо боловсруулж эцсийн бүтээгдэхүүн болгож байна. Асар их нөөц боломж байгаа ч бидэнд дэмжлэг хэрэгтэй байна. Хэрвээ бид байгаа баялгаа үр дүнтэй ашиглаж үнцнийг нь бий болгож чадах юм бол малчид хөнгөн үйлдвэрлэлд ажилладаг эмэгтэйчүүдийн орлого нэмэгдэж 40-с 50 мянган хүн ажлын байртай болно гэдгийг Монгол улсын ерөнхийлөгч хэлж байлаа. Миний хувийн хвшлийн аливаа зөв санаачлалыг дэмжлэх тул танаа улсч дэмжин батлаасаа хэмээн мөн хүсэж байна. Манай бүс нутгийн эдийн засаг Америктэй харьцуулахад бүтээмж муу байгааг манай хамтарсан бизнесийнхэн шийдэж чадахч улс төрийн дэмжлэг бидэнд зайлшгүй хэрэгтэй байна. Хоёр улсын хооронд байгуулсан Монгол-Америкийн эдийн засгийн өргөдгсөн түнслийн тухай замын зураглал, олон улсын худалдаа хөрөнгө оруулалтын асуудлаар ил тод байдлыг хангах тухай хэлэлцээр зэрэг баримт бичгэн эдийн засгийн хамтын ажиллагааны үндсэн суурь нөхцөлийг бүрдүүлээд байна. Түүнээс гадна Америк нэгдсэн улсын конгрессоос 3 дахь хөршийн худалдааны хуулийг батлан гаргавал хоёр талын эдийн засгийн харилцаанд шинэ хуудас нээгдэнэ гэдгийг бид монголчууд хүлээж байна. Энэ оны эхний 5 сарын байдлаар манай улс Америк нэгдсэн улсад 3.5 сая долларын бараа бүтээгдэхүүн экспортлж, тус улсаас 148.5 сая долларын бараа бүтээгдэхүүн импортлжээ. Хэрвээ Монголын оёмл сүжмэл бүтээгдэхүүнийг Америк нэгдсэн улсад татваргүйгээр экспортлох боломж бүрдэх юм бол хоёр улсын худалдаа нэмэгдэнэ, манай улсын экспорт дагаад өснө. Үр дүнг нь ноолуураас хамааралтай олон мянган айл өрх хүртэнэ. За энэ боломжийг бүрдүүлэх 3 дахь чөршийн худалдааны хуулийн төслийг Конгрессийн гишүүд болох Тед Йохо Диана Тайтус нар Конгресс дахь төлөөлөгчийн танхимд өргөн бариад байгаа юм а. Дэлхийн банкнаас Монгол улсын бодлогын шинжилгээг дэмжиж 100 сая Америк долларын санхүүжилтийг баталлаа.
Дэлхийн банкны эдийн засгийн удирдлагыг дэмжих цуврал хөтөлбөрийн хүрээнд дэмжиж байгаа гол бодлогын шинжилэл нь Монгол улсын эдийн засгийн тогтвортой өсөлтийг бий болгох, улсын төсөв санхүүг улам бэхжүүлэх, өрсөлдөх чадварыг сайжруулахад чухал үүрэгтэй тус хөтөлбөрийн хүрээнд төлөвлөж байгаа 3 дахь шатны санхүүжилт нь олон улсын валютын цагийн хөтөлбөртэй нэгт уялдаатайгаар арилжааны банкуудын өөрийн хөрөнгийг нэмэгдүүлэх арга хэмжээнд чиглэнэ. Дэлхийн банк цаашид засгийн газар болон олон улсын хөгжлийн түншүүдтэй хамтран Монгол улсын эдийн засгийг сэргээх хөтөлбөрийг үргэлжлүүлэн дэмжин ажиллах болно гэж Хятад Монгол Солонгос улсыг хариуцсан Дэлхийн банкны захирал Мартин Рейзер Вашингтон хотод болсон уулзалтын үеэр онцолжээ. Парламентыг дэлхийн нийтийн жишгийн дагуу сонгодог утгаараа төлөвшүүлэх чиглэлээр үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгтэй гэж улсын хурал дахь ардчилсан номын зөвлөл үзэж байна. Холбогдох саналаа улсын хурлын ажлын хэсэгт хүргүүлнэ гэж зөвлөлийн удирдлага мэдээллээ. 1992 онд батлагдсан үндсэн хуулийн суурь зарчмыг хөндөөхгүйгээр сонгодог парламентын засаглалыг бэхжүүлэхэд анхаарах ёстой. Үүнд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг чиглүүлэх хэрэгтэй гэсэн байр сууриас улсын хуралд харсан намын зөвлөл хандаж байна. Тухайлбал ерөнхийлөгчийг улсын хурлаас сонгодог болох хэрэгтэй гэсэн саналыг ардсан намын зөвлөл гаргалаа. Үнэхээр засаглалын тогтолцоог зөв болгож хоорондоо уялдаа холбоог зөв зохистой болгоёг үл хууль тогтоох байгууллага гүйцэтгэх эрх мэдэл, шүүх эрх мэдлийн зөв харьцааг бий болгоход дахин одоо жишээлбэл ерөнхийлөгчийн давуу эрх мэдлийг оруулж ирж ингэж төрийг тэнцвэргүй болгох зарчим болов буруу байна гэж бид ингэж хардаг учраас энэ бол ерөнхийлөгчийг ард нийтээс биш парламентаас сонгодог байх нь зүйтэй. Ингэжээж парламентын засаглал сонгодог утгаараа тогтно гэж бидний үзэж байгаа байр суурь хэвээр байгаа гэж ойлгож байна. Харин төрийн санхүү эдийн засаг төсвийн сахилга бат хариуцлагыг тодорхой болгох, засгийн газрын өрийн дээд хязгаарыг үндсэн хуулиар тогтоож өгөх хэрэгтэй. Бас улсын хурлын гишүүнийг эгүүлэн татахтай холбогдох механизмыг шинээр бүрдүүлээ. Тухайн чиглэлээр үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай гэж улсын хуралд харсан намын зөвлөл үзэж байна. Жишээлбэл ард иргэдийн сонгосон итгэлийг алдах юм бол ард иргэд өөрсдөө ямар эрхтэй энд оролцох юм бэ гэдэг энэ зүйл бол хангагдаагүй бид нар гүйцэтгүүлэх ёстой гэж харж байгаа. Улсын хуралд харжсан намын зөвлөлийн гишүүдийн хувьд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг улсын хурал хүч төрөх байдлаар шууд баталж болохгүй. Заавал ард нийтийн санал асуулгаар эцэслэн шийдвэрлэх шаардлагатай гэсэн байр суурьтай байна. Урьдчилан тооцож байгаагаар бол 2019 оны 10 дугаар сарын 3-нд санал асуулга явуулж болох цаг хугацааны боломж бий гэсэн тайлбарыг улсын хуралд харжсан намын зөвлөлийн удирдлага өгөөд байна. Хууль зүйн дотоод хэргийн яамнаас хуулийн давхарлал хийлэл зөрчлийг арилгах зорилгоор эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай зэрэг багц хуулийн төслийг боловсруулж засгийн газрын хуралдаанаар хэлэлцүүлэн улсын хуралд өргөн мэдүүлэхээр тогтоод байгаа. Энэ төслийн талаар хууль зүйн дотоод хэргийн яамны хууль зүйн бодлогын газрын дарга сайн зөрөг тайлбарлахдаа багц хуулийн төслийн хүрээнд эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа гэмт хэргийг хүн хэлц хугацаатай холбоотой зохицуултыг боловсронгуй болгохоор тусгасан. Тухайлбал одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа эрүүгийн хуулийн 1-ийн 10 дугаар зүйлийн 2 дахь хэсэг заасны дагуу гэмт хэргийн хүн хэлц хугацааг гэмт хэрэг үйлдсэн өдрөөс эхлэн анхан шатны шүүхийн шийдвэр хүчин төгөлдөр болох хүртэл тоолохоор заасныг өөрчилж яллагдагчаар татах хүртэл хүн хэлц хугацааг тоолохоор тусгаж улсын хурлд өргөн мэдүүлэхээр тогтоод байна. Түүнчлэн эрүүгийн тухай хуулийн тусгай ангид хорих хайлын доод хэмжээг 6 сараас дээш, дээд хэмжээг 3 жил түүнээс бага хугацаагаар тогтоосон. Эсвэл зорчих эрхийг хязгаарлах ялын доод хэмжээг 6 сараас дээш, дээд хэмжээг 3 жил түүнээс бага хугацаагаар тогтоосон. Гэмт хэрэг хүн хэлцэх хугацааг хэрхэн тоолох асуудал тодорхойгүй байсныг засаж боловсронгуй болох зохицуултыг тусгасан гэж мэдээллээ. Оросын улбаны улсын Красноярскийн хязгаар нутаг Бурят болон Якутийн нутаг дэвсгэрт ойн төмрийн хамар хүрээ нэмэгдсээр байна. Сүүлд өгсөн мэдээлэлээр ойн төмөр төрсэн газрын хамар хүрээ 11 мянган га талбайгаар нэмэгдсэн гэж мэдэгдээд байна. Оросын улбаны улсын нутаг дэвсгэрт гарч байгаа ойн төмрийн дийлэнх нь эрхэм мужийн нутаг дэвсгэрт бүртгэгдээд байгаа юм. Оросын эрх хэрэгчид ойн төмрийн гамшигтай холбогдуулан 5 бүс нутагт онц байдал зарласан байна. Энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг хүргэхээр орчуулагч редактор Алтан гэрэл студид ажиллаж байна. Тэгэхээр Алтан гэрэлээ энэ тухай нэмж мэдээлэх хамгийн сүүлийн үеийн мэдээллүүд юу байна? За Оросын улбаны улсын нутаг дэвсгэрт гарч байгаа ойн төмөртэй холбоотой мэдээллүүд өдөр өнгөрөх тусам одоо шинжлэгцээр байна. За хэдийгээр одоо галс хөнөөгчд нутаг дэвсгэрт нь одоо гарсан ойн төмрийг унтрааж байгаа боловч за хамар хүрээ нь бол улам нэмэгцээр байгаа гэдгийг бол
сүүлд ирүүлсэн мэдээлэлээр одоо онцолж байна. За онц байдлыг бол 5 бүс нутагт зарласан тодруулах юм бол Ирхүмүж, Красноярскийн хязгаар нутаг, за Сибирь, Бурайд болон Якутийн нутаг дэвсгэрт тус онц байдлыг зарласан. За Ирхүмүжийн нутаг дэвсгэрт дийлэнх ойн төмөр гарсан буюу ойролцоогоор 60 орчим ойн төмөр гарсан байна. Красноярскийн хязгаар нутаг, Бурайд болон Якутийн нутаг дэвсгэрт гарсан ойн төмөр алслагдсан бүсэд байгаа учраас гал унтраагчдад нэлээд хүндрэлтэй байгаа хэмээн онцолжээ. За үүний хажуугаар төмөрийг унтраах зардал бараг учирсан хохирлын хэмжээнээс давах хандлагатай байгааг дуулгаж байна. Зөвхөн Якутад гэхэд 1,100,000 га талбай ойн төмөрт өртсөн талаар мэдээлж байна. Оросын улбаны улсад нийтдээ 2,7 сая га газар нутаг ойн төмөрт өртөөд байгаа нь өнгөрсөн оныхоос ч илүү буюу 12%-аар илүү түвшинд хүрсэн байна. Сибирьт гарсан ойн төмрийн голлох шалтгаан нь хуурай шилт мөн одоо байгалийн хүчин зүйл гэж Оросын байгалийн нөөцийн сайд Дмитрий Гобелкин онцлоод байгаа юм а. За онц байдал зарласан бүс нутагт нутаг орчмын суурин газрууд төмрийн утаанд нэрэгдээд байна. За оршин суугчид төмрийн утаа их байгаа учраас маш их гомдол одоо мужийн засаг захиргаанд хөрвүүлсэн гэдэг мэдээллийг орон нутгийн хэвлэлүүд онцолж байна. Өнгөрсөн 7 хоногт 3 хүн нас барсан талаар мэдээлж байсан. За мужийн захирагч нарыг төмрийн бүсэд бичлэн очиж нөхцөл байдалтай танилцж ажиллахыг үүрэг болгоод байгаа. Оросын улбаны улсад гарч байгаа ойн төмрийг унтраахаар 2,785 хүн 363 газраар явагч техник хэрэгсэл агаарын 26 нисэх онгоц дайчлагдан ажиллаж байгаа бол бүс нутгийн нөхцөл байдлыг ажиглах хянах зорилгоор 38 нисэх онгоц нисдэг тэрэг ажиллаж байгаа талаар мэдээлж байна. За Оросын улбаны улсад гарч байгаа ойн төмөртэй холбоотой мэдээллийг цаг алдалгүй орон нутгийн хэвлэлүүдээс бол олон нийтэд мэдээлж байна. За сүүлд ирүүлсэн мэдээллүүдээс үзэгчдтэй хүргэлээ. Иргэн үзэгчдээ Оросын улбаны улсын Сибирийн нутаг дэвсгэрт гарсан ойн төмрийн тухай дэлгэрэнгүй мэдээллийг орчуулагч редактор Алтан Гэрэл та бүхэнд хүргэлээ. Оросын улбаны улсын Сибирийн нутаг дэвсгэрт гарсан ой хайрын төмрийн утаа өчигдрөөс эхэлж Улаанбаатар орчимд үзэгдэж агаар бага зэргийн буюу PM 10-аас 178 хүртэл нөлөөлсөн байна. Төмрийн утаа одоогоор Хөвсгөл, Булган, Сэлэнг, Төв аймгийн нутгаар тархсан. Энэ талаар өнөөдөр онцгой байдлын ерөнхий газраас мэдээллээ. Өнөөдрийн байдлаар бол улсын хэмжээнд бол ойрын төмрийн дуудлага мэдээлэл байхгүй. За Сибирь Оросын улбаны улсын Ирхүмүж Сибирь Алс орнодод гарчаад байгаа төмрийн маань утаа уржигдраас хойш ерөнхийдөө Монгол оронд маань ажиглагдаж эхэлсэн. За өчигдөр өнөөдрийн байдлаар бол яг төмрийн утаа орж ирчээд байна. За хиймэл дагуулаас бид нар ажиглаж байгаад бол нэг улсын хилээс бол нэг ойролцоогоор 700 агаарын замаар штэ 700 орчим километрийн зайтай байна. Хамгийн ойрхон төмөр нь. Яг улсын хил дагуу юм уу хилийн бүс дагуу бол ойрын төмрийн цэг илэрсэн буюу одоогоор хасж байгаа төмөр бол байхгүй. Оройн өдрүүдэд нийт нутгаар бороотой байсан тул гал төмрийн тохиолдол бүртгэдэггүй гэдэг мэдээллийг онцгой байдлын ерөнхий газраас өгч байсан. Ирэх 8 дугаар сард олон жилийн дунджаас 1.5-аас 1.5 хэмээр дулаан, Увс, Завхан, Төв болон Зүүн аймагуудын ихэнх нутгаар олон жилийн дунджаас ахиу хэмжээний хур тунс орох төлөвтэй байна. Тиймээс голын иргэд дагуу суурьшиж нутагдж байгаа малчид, тариаланчид, аж ахуйн нэгж байгууллага, ард иргэд аял зугаалгаар яваа хүмүүс үерийн аюулаас байнга сонор сэрэмжтэй байхыг анхааруулж байна. Цагийн хүрд хөтөлбөрөөр энэ 7 хоногт хэлийн чандад ажиллаж амьдарч байгаа монголчуудын тулгамдж байгаа асуудлыг цуурлаар хөндөж байна. Өнөөдрийн сэдэв хэлийн чандад сурч мэргэжил эзэмшсэн залуус яагаад эх орондоо эргэж ирдэггүй вэ? Тэгвэл энэ тухай манай сурвалжлагч Сүхбаатар зураглаач Алтанбаага нар сурвалжлаа. Япон улсад төгссөн нэгэн оюутны судалгааг танилцуулахад тус улсад их дээд сургуульд суралцахад жилийн төлбөр нь монгол мөнгөөр 35-аас 40 сая төгрөг. Хэрэглээ байр хоолны зардал нь 30 гаруй сая төгрөг. Жилийн нийт зардал нь 70-аас 80 орчим сая төгрөг болж байна. Энэ мөнгийг оюутнууд сургахын хажуугаар ажил хийж болдог. Зарим нь эцэг эхийн үл хөдлөх хөрөнгийг барьцаанд тавиад давхар эдийн засгийн дарамтад орсон байдаг. Гэтэл сургуулаа төгсч ирээд Монголд ажиллах гэхээр мэргэжлийн ажил олддоггүй. Олдсон ч сарын 500-аас 800 мянган төгрөгийн цалин авна.
Энэ нь оюутнуудад хэтэрхий чамлалтай санагддаг байна. Мөнгө зааш ингээд сусчаад Монгол ингээд буцаж ирлээ. Ажлын бай хомс яг мэрэгчлэр ажил нь үгүй. Жишээ одоо манай нэг найз эгчинд одоо аймаа Японд 6 жил одоо инженеэр сурлаа. Тэгээ 90 яг өнөхөр ажлын мест байх. Япон улсад сурч боловсрол эзэмшиж байгаа 50,000 гаруй оюутны талаас илүү хувь нь ийм асуудалтай тулгардаг гэдгийг тэр хэлж байлаа. Гадны улс оронд 200,000 гаруй буюу манай улсын 2 аймгийн хүн амтай тэнцэх хэмжээний хүмүүс ажиллаж амьдарч байна. Үүний 40,000 орчим нь оюутан залуус гэвч төгсөгчдийн дийлэнх нь эх орондоо буцаж ирдэггүй тухайн улсдаа ажиллаж амьдардаг. Туршилтын гэх юм уу те одоо нэг 6 сарын хугацаа байдаг гэсэн нэг юм судалгаа би харсан л та. 6 сарын хугацаанд яг энэ Монголынхаа нийгэм нөхцөлд ингээд хурдан тасаж чадж байгаа нь бол үргэлжлүүлээд Монголда байдаг. Гэтэл бас их мундаг залуучууд маань буцааж явж байгаа. 6 сарын дотор ингээд шант Одоо дэмжих хэрэгтэй, бодлого хэрэгтэй. Шууд одоо ингээд тусдаад юу ч хамаагүй гадагшаа бас хараараа явдаг хүмүүс байна. Тэгээд сурсан мэргэжлийн нэрэнгууд нэг мэргэжил болохгүй. Оюутнууд буцаж ирэхгүй байгаагийн бас нэг шалтгаан нь төрийн уялдаа холбоо. 3-4 жилийн дараа манай улсад ямар мэргэжилтэй хүн эрэлт хэрэгцээтэй болохыг бид мэдэх боломжгүй. Гадны ихтэй сургуульд инженерээр төгсчөөд энд ирээд үйлчлэгээний ажилтан болсон жишээч бий гэдгийг тэд хэлж байлаа. Үнэхээр гадаадд манай Монголын одоо үнэт капитал болсон эдгээр одоо нөгөө маш мундаг боловсрал эзэмсэн залуучууд бол гадаад түлхтэйд байна. Яаж бид нар энэ өөрсдийнхөө эзэмшин одоо боловсрлоо эх орондоо эргээгээд оруулах юм бэ? За бүгд найрамдах хятад ард улс техник технологиороо хурцтай хөгжих болсон. Хөгжлийн хурдц нь боловсон хүчнээ бодлогоор бэлтгэж байгаатай холбоотой. 5-10 жилийн дараа хятадын хөгжил ямар байх вэ гэдгийг тодорхойлцоход хүмүүсээ сургаж байна. Гэтэл манай улсад засгийн газрын тэтгэлэг хөтөлбөрөөр сурчхаад эргэж ирээгүй оюутан олон. Боловсролын сангийн зээлийн архивд тоос шорондоо дарагдсан олон бичиг баримт байгааг бид урьд нь сурвалжилж байсан. Энэ нь хувь хүний хариуцлагатай холбоотой ч нөгөө талаас хүний нөөцийн урт хугацааны бодлого төлөвлөлт байхгүйтэй холбоотой. Өөрөөр хэлбэл гадаад сурж байгаа 40,000 залуусыг яах вэ гэдэг асуудал шийдлээ хүлээж байна. Баянзүрх дүүрэгт хөгжлийн бэрхшээлтэй 1000 орчим хүүхэд амьдарч байна. Тэр бүр эмнэлгээр явж хөссөн үзлэг шинжилгээ хийлгээд байж чаддгүй тухайн хүүхдүүдэд өнөөдөр дүүргийн хүүхдийн эмнэлэг нээлттэй үйлчиллээ. Энэ жил 14 настай болормоо охин сонсголын бэрхшээлтэй. Өнөөдрийн шинжилгээнд хамрагдахаар Баянзүрх дүүргийн 28 дугаар хороо хужир булангаас зорж иржээ. Харин тархины саажилттай энэ хүү нарийн шинжилгээнд хамрагдахаас гадна шүдээ эмчлүүлсэн юм. Ингээд аваа явахаар зэрэг эмнэлэг төр үзэхэр бас цаг магаас өсвөлээ бид нар зөв чинь бүр хожир болгонгоос явдаг. Тэгээ бас ингээд өглөө эрт явах нөгөө их нэлтээр цаг авцсан багт. Одоо бид нар зөвлөл тэгээд явах тус бэрхшээл их л байдаг та. 9 сард нэг үзүүлсэн. Тэрнээс хойш өнөөдөр харин нэг сайхан эмнэлэг нэгцэн болоод өөтөө хорооноос ярьсан бохоо. Хөөхтэй үзүүлгээд. Тэгээд харин энэ сайхан эмнэлэгт одоо бид нэг ажил хөнгөчлөө амарлаа. Энэ удаагийн үзлэг шинжилгээ өсвөр насны хөгжлийн бэрхшээлтэй хүүхд рүү чиглэсэн байлаа. Ханаа томооны улирал эхэлж эмнэлгийн ачаал эхлэхээс өмнө хөгжлийн бэрхшээлтэй хүүхд рүү чиглэсэн цөөнгүй ажил төлөвлөсөн байна. Өсвөр үеийн эмч нар маань сэтгэл зүйн зөвлөгөө өгөх тал дээр нэлээд олон ажил зохион байгуулна. Мэдээч хэрэг бүгдийн нэг давшраад байхгүй. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхд сурдаг сургуулиуд дээгүүрээ мөн одоо хорон дарга нар тэд бас нийгмийн хариуцлагын өрөөнд энэ ажлыг хийх ёстой. Тийм учраас хүүхэд байгаа орчинд очиж ажиллах болно. Дүүргийн хэмжээнд байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн 70 шахам нь өсвөр насныхан. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэтгэл зүй маш эмзэг тогтворгүй байдаг. Мөн өвчнөө сайн тодорхойлж хэлэхгүй айж ичихгээд олон асуудал гардаг тул тэдний эрүүл мэндэд үзлэг шинжилгээ хийх нарийн мэрэгжлийн эмч мэрэгчлэтнүүдэд бэлтгэж байгаа гэж эмнэлгийн удирдлагууд хэлж байсан юм а.
Эрхэм үзэгчдээ цагийн хөтөлбөр хууль эрх зүйн булангаар хүргэлжлэн та бүхэнд хүрч байна. Бид өнөөдөр авилгын гэмт хэргийг мэдээлсэн иргэнийг хуулийн хариуцлагаас хэрхэн чөлөөлдөг болон авилгыг илчилсэн гэрчийг хамгаалах эрх зүйн боломжийн тухай хөндөх болно. За энэ тухай дэлгэрэнгүй мэдээллийг хүргэхээр өстөд төвч Эрдэнэ бүрэн ажиллаж байна. Тэгэхээр яг одоо ингээд хахуул өгсөн хүн өөрөө хэрэгээ хүлээх юм бол хуулийн хариуцлагаас одоо чөлөөлөгдөх ямар боломж байна? Яг амьдрал дээр ийм одоо тохиолдол байна уу? За ийм тохиолдол бол маш цөөхөн. Гэхдээ хамгийн сүүлийн жишээ гэх юм бол одоо энэ мэргэжлийн хэлтийн ерхий газрын 20 цэрийн хяналтын хэлтсийн дарга одоо ингээд албан өрөөндөө авилга авсан. За энийг одоо авилгын тэмцэх газрынхан тухайн авилга өгсөн хүний өөрийнх нь мэдээллийн дагуу шалгаж тогтоосон байгаа. За энэ бол одоо ингээд яг оймсноосоо 10,000 долларыг гаргаж ирж байгаа бичлэгийг үзэгч та бүхэн харж байна. За тэгэхээр ер нь төрийн байгууллагын хүнд суртал, авилга хээл ахуул гэж зүйлийг бид нар маш их ярьдаг боловч яг бодит яг энэ дүрс бичлэгээр одоо харж ирсэн нь бол цөөхөн. За үүн дээр одоо нэмээд хэлэх юм бол энэ бол зөвхөн нэг удаагийн тохиолдол бол биш. За гэрчийн мэдүүлгээр бас өмнө нь эрүүл мэндийн яамд за 2015 онд эрүүл мэндийн сайдаар ажиллаж байсан. За шийдэлгээд он болоод өөрөөндөө өөрийнхөө СЭП-нд 500 сая төгрөгтэй байхад нь за авилгатай тэмцэх газрын эрх бүхий албан тушаалтнууд бас ингээд нэгжлэг шалгалт хийж байгаад олж исэн. За түүнд бол одоо 2017 онд 5 жилийн хорих ял оноосон. За түүнтэй хамт одоо тендер шалгаруулж өгнө гэдэг ингээд тухайн иргэдээс компаниас одоо мөнгө аваад ингээд авилгын гэмт хэргийг үлдэж байсан ийм тохиолдол бол цөөнгүй байдаг. Тэгвэл одоо энэ эрүүгийн тухай хуулийн 22-ийн 5 дугаар зүйл буюу хахуул өгөх гэдэг ийм зүйл заалт байгаа. За энэ хүү зүйл заалтан дээр за хэлсэн богдуулсны улмаас аргагүй байдалд орж хахуул өгч. За нийтийн албан тушаалтны хуулийн дагуу албаны чиглэлийг гүйцэтгэж за үзүүлэх төрийн үйлчлэгийг авсан хүн за энэ тухайга эрх бүхий байгууллагад сайн дураараа илчилсэн бол за түүний авсан төрийн үйлчлэгийг хэвээр үлдээж ялаас чөлөөлнө гэж байгаа. Яг одоо ингээд одоогийн байдлаар авилгатай тэмцэх газарт авилгын тухай гэмт хэргийг мэдээлсэн иргэнийг яах вэ гэдэг асуудал бас энд яригдахгүй байх шиг байна л дээ. Яг зөв. Тэгэхээр одоо ингээд тухайн авилгатай тэмцэх газарт ингээд мэдээлэлээ өгчлөө. За тэгэхээр түүний аюулгүй байдал гэдэг бол одоо тулгымцсан асуудал болоод байна гэдгийг манай хуульчд болоод за хуулийн байгууллагын бас зарим хүмүүс за олон улсын судалгааны байгууллагын хүмүүс ч гэсэн шүүмжлэлтэй хандаж байна. За энэ яриаг үзэгч та бүхэнд одоо хүргэе. Ус болох нь харагдаж байгаа. За Монгол улсад өндөр түвшний авилга газар авсан байна. Нөхцөл байдал ийм байхад улс төрийн албан тушаалтнуудын шудраг осны хийг хэмжээг тогтоосон дүрм журмын хэрэгжилт сул байна. Зохицуулт хэвээр байгаа боловч авилгын талаар сэжүүр гаргагч иргэнийг хамгаалах хамгаалтыг бий болгоогүй байна. Авилгын талаар мэдээлэгчийн мэдээллийг хүлээн авах, хянан үзэх, тухайн мэдээллийн мөрөөр холбогдох арга хэмжээ авах үйл ажиллагааны журам мөн мэдээллийг урамшуулах шаардлагатай. Нэгэн байгууллагын ажилтан за байгууллагадаа үүсээд байгаа авилгын шинжтэй нөхцөл байдлыг авилгатай тэмцэх газарт буюу за олон нийт мэдээлээд за өөрөө ажилгүй болсон талаарх болоо мэдээллийг бидэнд өгсөн. За түүний яриаг одоо үзэгч та хүндээ хүргэе. Тухайн байгууллагынхаа бол даргаыг авилгатай холбоотой байж болох тийм үү? Мөнгө угаасан байж болох ийм сэжигтэй олон нийтэд ил гарцсан зүйлийг мэдээлж огсон үнийн нэг бол ялчгүй бий. За дараад нь бол ерөөсө төрөл бүрээр хавчиж хахад ажлаас чөлөөлдөг, ажлаас халдаг, өргөдлийн бичүүлдэг тийм юм л бол орж байгаа. Гэрчийн хоригчийн хамгаалах хууль гэж Монгол улсад бий. Тэгээ энэ хуулийн дээр нэг нустай юм байгаа. Хэний гэрчийн, хэн хохирчин гэдэг тогтоохын тулд мөрдөн байцаагч прокурор шүүх гурвал тогтно. Тэрнээс хүн өөрийгөө би одоо ингээд гэрчилсэн юм аа. Тэгээд намайг ингэж байна. Намайг хамгаалаад өгчихөр та өөрийгөө гэрч гэж үзэхгүй. Та энэ гурваар л мөнгө тогтоолгож ил миний хамгаалтанд орж ийн гэж хамгаалдаггүй. Тэгэхээр ерөөсөө өнөөдөр Монгол улсын хууль гажуудсан тохиолдолд авилга газар авдаг, Монгол улсын хууль шударгаас алдсан тохиолдолд гэрчнэр айц автдаг. Бид яг л ийм орчинд өнөөдөр байна. За тэгэхээр авилгын шинжтэй гомдол мэдээллийг мэдээлэгч маань одоо өглөө гэхэд бол хууль эрх зүйн одоо хамгаалагдах нөхцөл байдал уламж бол маш муу байгаа талаар бол энэхүү хэлж байна. За тэгэхээр авилгын хор уршиг ямар байдгүй гэдгийг үзэгч та хүнд энэхүү графикаас харуулъя. За авилгатай тэмцэх газар 2007-оос 2018 онд 802 тэрбум төгрөгийн хохиролтой за 2929 эргүү эргийг шалгасан байгаа. За тэгэхээр дээрх мөнгөөр юу авч болох вэ гэдэг ийм тооцоол байна. За тэгэхээр дээрх мөнгөөр 50,000 айлын орон сууцыг барих боломжтой. За 1010 эмнэлгийг барих боломжтой. 1200 цэцэрлэгийг бас барих боломжтой. За 700 сургууль, за бүтээн байгуулалтын ийм ажлуудыг бол хийх болцоотой юм байна. За эх орны хөгжил цэцэглэлтэд чөдөр тушаа болж байгаа ийм зүйлүүд дээр одоо хууль хяналтын байгууллага болоод за хууль эрх зүйн орчинд бол одоо маш сайн ажиллахгүй бол за энэ төрлийн гэмт хэрэг бол одоо ямар их хор хөнөөл дагуулдгийг бол үзэгч та хүндээ хууль эрх зүйн булангаар энх үзүүллээ.
За хууль эрх зүйн болон сэтгүүлч Эрдэнэ Хүрэн та бүхэнд хүргэлээ. Тээврийн хэрэгслийн дугаарын стандартад өөрчлөлт ороод удаагүй байна. Тухайлбал сахилга хөдөлгүүртэй машины дугаар ногоон дэвсгэртэй байхаар заасан, ийм дугаартай жолоочид дугаарын хязгаарлалт үйлчлэхгүй, хотын түгжрэлд нэгдүгээр эгнээгээр зорчих гээд олон давуу талтайг салбарын мэргэжилтнүүд хэлж байна. Агаар бохирдуулдаггүй цахилгаан тээврийн хэрэгсэлтэй жолооч түгжрэлд цагаа өрөх нь бага, дээр нь зарим татвараас чөлөөлөгдөж байгаа тул эдийн засагт нь ч хэмнэлттэй байдаг байна. Тухайн жолооч улсын дугаарынхаа өнгийг өөрчлүүлэхэд ямар нэгэн хүлээгдэл болон хүндрэл байхгүй гэдгийг автотээврийн үндэсний төвийнхэн хэлж байлаа. 209 нийслэлт явж байна, 14 нь орон нутагт явж байгаа юм байна. За ногоон дэвсгэртэй улсын дугаар авснараа гаригийн хязгаарлалтанд орохгүй мөн нэгдүгээр эгнээгээр зорчих даваа талтай байдаг юм байна. За энэ өнөөдөр одоо иргэн шинэ стандартын дагуу дэвсгэрийн ногоон болгохоор ингээ манайд хандхад шууд 2-3 минутын дотор дугаараа үйлдвэр дээрээ сэвлүүлээд шууд аваад явах боломжтой байгаа. Ямар нэгэн төлбөр хураамж байхгүй. Нийслэлд 300-аас 400 мянган тээврийн хэрэгсэл хөдөлгөөнд оролцдог. Гэтэл өнөөдөр 200 гаруй тээврийн хэрэгсэл утаа гаргаж агаар бохирдуулахгүй байна. Байгаль орчиндөө ээлтэй байж цахилгаан болон ус дүрэгчийн хөдөлгүүртэй тээврийн хэрэгсэлтэй жолооч давуу эрх эдлэх журмыг нийслэлээс батлаад байгаа юм. Авцсан ашигласны төлбөрөөс чөлөөлөх ийм зохицуултуудыг зархимжуулж байдаг. За ингээд дугаарыг залтаас чөлөөлөхөөс гадна зогсоолууд дээр одоо цахилгаан автомашиныг цэнэглэх тэм хичээлийн станцуудыг байгуулах гэж тусгагдсан гэж байдаг. Эхнээсээ одоо Сүхбаатарын талбай уртлын зогсоолд цахилгаан автомашины цэнэглэх станц байрлуулсан байж байгаа. Шинэ стандартын дагуу олон улсад танигддаггүй зарим тэмдэгтийг хасаж 11 сэрийн дугаартай болсон байна. Энэ нь латин үсэг хэрэгэлдэг гадаад орнуудад уншигддаггүй тэмдэгтүүдийг хассан гэсэн үг. Тодруулбал УАА гэсэн сэрийн дугаар юм. Гэхдээ энэ шинэ дугаарыг зөвхөн импортоор орж ирсэн шинээр бүртгүүлж байгаа тээврийн хэрэгслүүдэд олгож байгаа юм байна. Интернетээр худалдан авалт хийгээд хохирсон иргэдийн тоос хандлагатай байна. Шинээр мөрдөж байгаа эрүүгийн хуулиар заллах гэмт хэрэг үйлдсэн хүнд оногдуулах ялын хэмжээ нэмэгдсэн боловч энэ төрлийн хэрэг буурахгүй байгааг албаныхан хэлж байна. Интернетээр худалдан авалт хийдэг иргэдийн дунд гарч байгаа нийтлэг алдаа нь нэгдүгээрт тухайн бараа борлуулагчаа судалдаггүй, шууд мөнгөө шилжүүлдэг. За хоёрдугаарт яг л зурган дээрх шиг өнгө үзэмж сайтай чанартай бараа гэж итгэдэг байна. Мөнгө өгөх гэж байгаа тэр хүнтэйгээ одоо бүр биечилж уулзаж тий. За тэгээд одоо шаардлагатай гэх юм бол одоо тэр хүний бичиг баримтыг нь үздэг. За одоо мөн бол дансаар шилжүүлэх гэж байгаа заавал гэж өөр нь өөртөө биечлэн уулзаж шалгасныхаа дараа тэр хүнд мөнгө өгмөр байна. За тэгээд хэрвээ одоо энэ фэйсбүүкээр заллуулж байгаа тохиолдол байх юм бол цагдаагийн байгууллага шуурхай бас мэдэгдэх хэрэгтэй байна. Үүнээс гадна иргэд мөнгөө өсгөх гээд пирамид залиланд өртөх, гадагшаа явах гээд визний залиланд хулигтуулах, фэйсбүүкээ хакердуулсан иргэд танихгүй нэгний данс руу мөнгөө шилжүүлсэн хэрэгүүд бүртгэгдсээр байна. Жилийн хугацаанд иргэд 10 гаруй төрлийн залилангаар хохирсон байна. Манай нэг найз охин 40 мянган төгрөгөөр гутал авах гээд урьдчилан хийсэн гэсэн. Тэгээд 14 хоногийн дараа ирнэ гэчээд утсан холбогдохгүй нөө фэйсбүүк блок хийсэн мэсэн гэж үл ярьжсэн. Дүү мүүдээр нэрийг ашиглаад фэйсбүүк аккаунтын хакердж ашиглаад тэр нөгөө найзуудаас нь мөнгө авсан юм асуудал гарсан. Нэг солонгосын визээр оруулаад яасан нэг залуу мөнгө аваад нэг 10 сая зайлаад арай зөв хөөцөлж авсан шүү дээ өөрөө. Хэрэв иргэдийн итгэлийг олж заллам эхлэх гэмт хэрэг үйлдсэн тохиолдолд эрүүгийн хуулийн тусгай ангийн 17 дугаар бүлэгт зааснаар анх удаа давтан эсвэл энэ төрлийн гэмт хэрэгээр ял шийтгэл эдлэж байсан гэсэн заалтаасаа шалтгаалаад ялын хэмжээ өөр өөрөдөг байна. Хүндрүүлэх нөхцөл байдал дээр нь бол за хүнийг байнгын одоо амьдралынх нь их үүсвэрээс нь салгаж залилсан. За мөн одоо олон шатлалт пирамид аргыг ашиглаж бусдыг залилсан. За мөн зохион байгуулалттай бүлэг итгээд энэ заллим эхлэх гэмтрийг үйлдсэн бол 5 жилээс 12 жил хүртэл хугацаагаар хорихоо шийтгэнэ гэж эрүүг хуулийн заасан байдаг.
Бусдад залилуулсан иргэд тэр бүр цагдаад мэдээлэл өгдөггүй. Тиймээс залилан хийсэн нэг иргэн хэдэн хүнийг хохироосон тодорхой гарахгүй байх тохиолдол бий гэдгийг их сурвалжууд хэлж байсан юм а. Хэрэв та цагдаагийн байгууллагад мэдээлэл өгвөл интернет захиалгаар иргэдийг хуурах явдал багаснаа гэдгийг алба хаагчид хэлж байсан юм а. Нийслэлийн 14 байршилд газар эзэмших ашиглах эрхийн дуудлага худалдааг түр хугацаагаар хойшлууллаа. Танхимын болон Цагийн гэсэн хоёр хэлбэрээр явуулахаар төлөвлөж байсан дуудлага худалдаанд иргэн аж ахуйн нэгжүүд оролцох хүсэлтэд эргүүлээгүй байна. Тэгэхээр энэ зохион байгуулах засгийн газрын тогтоол дээр дуудлага худалдаа явагдахаас өмнө сарын өмнө иргэд олон нийтэд мэдээлсэн байх. Тэгэхээр одоо ингээд дараагийн дуудлага худалдаа зохион байгуулах ажилдаа дахиад орно гэсэн. Тэгэхээр дараагийн дуудлага худалдаа нь сар гарын хугацаанд ингээд ямар ч гэсэн он гартал бид нар газар зохион байгуулалтын төлөвлөгөөгөө хэрэгжүүлээд дуудлага худалдаанууд бол зохион байгуулалт явах юм байна. Энэ хооронд иргэд аж ахуйн нэгжүүдээс одоо ингээд дуудлага худалдааны үн чинь анхны үн чинь өндөр байна. Шугам сүлжээ байхгүй нэгдгээр нэг асуудлуудтай ингээд анхаараач гэдэг хүсэлтүүд ирээд байгаа. Тэрийг олдохоор холбогдох шатны барилга байгуулалтын сайдтай уламжлаад тэгэхээр энэ үнийг одоо эргэж харж ингэж болох боломжтой юу гэдгээ саналаа бид нар хөрвүүлэх хэрэгтэй байна. Энэ жил бүгд найрамдах Солонгос улсын хөнгөлтэй зээлээр 10 аймгийн төвд дулааны станц барина. Энэ төслийн зөвлөх үйлчилгээг Солонгос компани хийхээр болж өнөөдөр талууд гэрээнд гарын өсөрлөө. Зөвлөх үйлчилгээг үзүүлэх Солонгосын компани нь аймагуудын төвд баригдах дулааны станцуудын загвар дизайныг боловсруулна. Мөн барилга хүсэлтийн тоо хэмжээ, тавигдах шаардлагыг тодорхойлох, гүйцэтгэгчийг сонгон шалгаруулахад мэргэжлийн тусалцаа үзүүлж ажиллахаар болжээ. Дулааны станц барих төслийн санхүүжилтийн хөрөнгийг бол нийтдээ нэг 148 орчим сая долларыг бол Солонгосын засгийн газраас санхүүжүүлж байгаа. Солонгосын засгийн газраас л 3 компани нэр өгөөд энэ компани бол шалгарсан. Тэр энэ компани одоо Солонгостой бол яг дулаан хангамжийн асуудлаар бол улсынхаа тэргүүлэх буюу номер 1 компани учраас бид нар ихтэй байгаа. Төслийн хүрээнд Арангай, Баянгор, Говь Алтай, Говь Сүмбэр, Дундгов, Завхан, Үүрангай, Сүхбаатар, Төв, Хинтийн аймгийн төвд байгуул орчинд үзүүлэх сөрөг нөлөө багтай. Орчин үеийн дэвшлэг технологийн дулааны станц сугам шүлжээ баригдана. За ингэснээр аймагуудын агаарын бохирдол, амьсгалын замын өвчтөл, нийслэл рүү чиглэсэн шилжилт хөдөлгөөн багасах сайн талтай юм байна. Мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхийн эсрэг олон улсын байгууллага манай улсыг саарал жагсаалтад оруулах үгүй юу гэдэг асуудлыг ирэх 8 дугаар сард Австрали улсад болох хурлаараа шийднэ. Манай улс 2016 оноос хойш санхүүгийн салбарын эрсдлийг бууруулахын тулд холбогдох хууль журмыг батлаад байгаа. Дээрх хуулийн хэрэгжилтийг сайжруулах талаарх сургалт Ховд аймагт боллоо. Зах зээлд эргэлдэж байгаа мөнгө хөрөнгө бүгд бүртгэгдэж байх. За үүнийг нь мэдээлэх үүрэг бүхий санхүүгийн оролцогч байгууллагууд байх нь санхүүгийн салбарын эрсдлийг бууруулах гол зарчим гэж үздэг. Тиймээс энэ чиглэлд орон нутаг дахь санхүүгийн байгууллагуудыг чадваржуулах зорилгоор санхүүгийн зохицуулах хорооноос сургалт зохион байгууллаа. Ерөнхийдөө бид бол 15 аймагт бол энэ сургалтыг зохион байгуулсан. За мөн шалгалт одоо хийж энэ зохицуулалтын байгууллагуудтай бас тодорхой хэмжээний зөвлөмжөд шалгалт хийсэн. За шалгалтын хүрээнд бол ер нь бол манай байгууллагууд маань эрсдэлтэй харилцагчийг таних мэдэх талаар одоо зөвлөмж журамдаа тусгсан боловч одоо практик амьдрал дээр бас тийм сайнгүй байна. Энэ талаар бас тодорхой зөвлөмж сурталчилгаа одоо биднээс бас газар дээр нь өгж байна. Ховд аймагт 20 гаруй санхүүгийн байгууллага байгаагаас даатгалын байгууллага 10, даатгалын зуурчлagч 3, үнэт цаасны компани 1 үйл ажиллагаа эрхэлж байна. Тэдгээр чиглэлийн мэргэжилтнүүд мөн газар дээр нь хяналт шалгалтыг хийж байна. Ховд аймагт бол даатгалын байгууллагууд бол нэг анхаарахаар асуудал бол даатгал бол орон нутагтай даатгалын хохирлын нөхөн төлбөрийг одоо олох асуудлыг анхаарахаар харагдаж байна. Ер нь одоо даатгуулагчдад үйлчлэгээ үзүүлэх нь бол тийм боломж байгаа боловч эргээд даатгуулагчдад одоо үзүүлэх нөхөн төлбөрийн үйлчлэгээ яг удаашралтай орон нутагтаа шийддэг. Төв компани шийддэг. Эннээсээ бол одоо яг удаашралтай байх хандлага харагдаж байна. Мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхийн эсрэг олон улсын байгууллага нь манай улсад 40 зөвлөмж өгсөн. Үүний 23 санхүүгийн зохицуулах хорооны чиг үүргийн хүрээний асуудлууд байгаа юм.
Дараагийн мэдээг Завхан аймгаас үлтгэлээ. За Завхан аймгийн Цэцэн улс суманд 160 хүүхдийн багтаамжтай шинэ сургуулийн барилга баригдаж байгаа. Одоогоор барилгын ажил 90% үргэлжилж байна. Тус сумын хуучин сургуулийг мэргэжлийн хяналтын байгууллагаас ашиглахыг хориглоод байсан юм. Улсын төсвийн хөрөнгөөр барьж байгаа Завхан аймгийн Цэцэн улс сумын сургуулийн барилгын ажил дуусах шатанд орж байна. Одоо сантехник болон сургуулийн гадна талыг буудах зэрэг заслын ажил үлджээ. Сургууль бага огцооч энэ чинь их цолонтой 100 дулаан хавар цас орно одоо 100 бороо орно шууд тусаал ороод ирдэг ийм л байсан нөхцөлтэй хөндөө ер нь тэгээд яг хөө өдөөний нөхцөл бол хүүхдүүд дандаа гадаа биелдэг байсан. Одоо шинэ сургууль бол бас дотроо 0-той эндээс энэ одоо хуучин нөхцөлөө бодох юм бол харьцангуй одоо шал өөр ертөнц маягтай одоо болох юм да. Цэцэн улс сумын хуучин сургууль ашиглалтанд ороод 40 жил болсон. Энэ хугацаанд багш ажилчид жил бүр урсгал засвар хийдэгч цас борооны ус тусалснаас болж шал таа зэлэгдэж эхэлжээ. Түүнчлэн сургууль дотор ариун цэврийн байгууламжгүй учраас гарч бие засахад хүндрэлтэй галлага зогссон үе даарч ханаа түрхээс эхлээд хичээлээ ихэд бэрхшээлтэй байсныг хүүхдүүд хэлж байлаа. Галгаа цусгор ингээд нар дутгүй ангууд амар хүүтэн байсан л та. Тэгээд юу нь бол тэгэл daarаал баалмал ярахаар амар хүүтэн тэр талууд дээр амар хүндрэлтэй байсан. Бид нар ч хуучин сургууль давтаг гадаа biz даардаг байсан. Одоо шинэ сургууль дээр даарахгүй зүгээр гарч гүйхгүй. Тэгэд бас шинэ сургууль орчиход би бас баярж байгаа. Гаднаа ноолтой хүүхэд бүр бас даарахгүй. Өнгөрсөн жил мэргэжлийн хэлтийн байгууллагын дүгнэлтээр 1979 онд баригдсан хичээлийн Б байрыг ашиглахыг хоригложээ. Тиймээс 1-р байранда хичээлийн жилийг дуусгасан байна. Харин энэ намраас сурагчид өвлийн хүүтэн даарахгүй дулаан 5 дахь орчинд суралцаж эхэлнэ. Баяуулгийн аймаг цемент үйлдвэртэй боллоо. Ингэснээр баруун аймагуд цементийг зах зээлийн үнээс 2 дахин их үнээр худалдаж авах шаардлагагүй болж байна. За Баяуулгийн аймагт үер болоход олон байшин сууц урсаж иргэдэд нь их хэмжээний охирол учирч байсныг бид мэднэ. Энэ асуудал удахгүй шийдэгдэнэ гэдгийг орон нутгаас хэлж байлаа. Учир нь баруун аймагуудад цемент үнэтэй байдаг. Энэ нь барилга байшингийн чанарт хүртэл нөлөөлдөг байжээ. Үлгий цемент компани 2016 оноос Үлгий хотод цементийн үйлдвэр барих төслийг хэрэгжүүлж энэ 7 оноос эхлэн бүтээгдэхүүнээ зах зээлд нийлүүлж эхэллээ. За бид нар клинкерийн үйлдвэрийг болохоор энэ жил бол барих төлөвлөгөөтэй байгаа. Тэр болохоор ер нь бол энэ 8 сарын 15-наас болохоор эхлэх ёстой. Бид нар бол түүхэн эдэг бол одоохондоо Улаанбаатараас бол хятадаас зөөж байгаа учраас цемент маань жоохон өртөг өндөр гараад байгаа. Хувьс хавьд Баяуулгийн аймагт хотоос тээвэрлж очсон цемент 15-аас 16 мянган төгрөгийн үнэтэй борлуулдаг. Харин одоо энэ үйлдвэр бүрэн ашиглалтанд орсноор цементийн үн 9-өөс 10 мянган төгрөг болж буурах юм а. Эрхэм үзэгчдээ бид та бүхэнд анхаарал татсан үйл явдлын мэдээллүүдээс үргэлжлээ үргэлжлүүлэн олон улсын мэдээлэлээс өргөхөөр очуулагчаар доктор Алтан гэрэл студид ажиллаж байна. Тэгэхээр өнөө өглөө Умар Солонгос улс ойрын зайн тусгалтай баллистик буужин туршлаа. Энэ туршилтыг ер нь бусад улс орнууд хэрхэн харж байна уу гэдгээс эхлэх үү? За Японы тэнгист бол ойрын зайн тусгалтай 2 баллистик буужин туршсан байгаа. За Японы талаас үүнийг бол эдийн засгийн бүсэд нь нэвтрээгүй, ямар нэгэн аюул занал илэрхийлээгүй гэдгийг бол мэдэгдээд байгаа. Тодорхойлох юм бол одоо Умар Солонгос өнөөдөр өглөө Японы тэнгист ойрын зайн тусгалтай 2 баллистик буужин хөөргөж туршсан. За энэ талаарх мэдээлэл олон улсын хэвлэлүүдээр бол шуугиж байна. За энэ талаар өмнөд Солонгосын зэвсэгт хүчний штабын дарга нарын нэгдсэн хороо мэдгдсэн. Одоогоор бүгд найрамдах Солонгос улс болон Америк нэгдсэн улсын зэвсэгт хүчин тус 2 буужингийн туршилтын талаар дүн шүмжилгээ хийж байгаа талаараа мэдээлсэн юм а. Албан ёсны их сурвалжийн мэдээлснээр тус 2 буужинг орон нутгийн цагаар 5 гарагийн өглөө 5 цаг 6 минутаас 5 цаг 27 минутын хооронд хөөргсөн байна. Тус 2 буужин ойролцоогоор 30 км-ийн өндөрт хөөрч 250 гаруй км нисэж далайн уснаа унсан байна. Үүнийг ойрын зайн тусгалтай баллистик буужин мөн хэмээн баталсан Америк нэгдсэн улсын өндөр албан тушаалтны өгсөн мэдээллийг Америкийн хэвлэлүүд дамжуулсан юм. Үүнтэй холбогдуулан өмнөд Солонгос үндэсний аюулгүй байдлын шуурхай хуралдааныг зарласан байна. Энэ талаар Рионхаб агентлаг мэдээлжээ. Пинян өнгөрсөн 7 хоногийн пүрэв гарагт зүүн эргийн Вонсан бомт орчмоос мөн ойрын зайн тусгалтай 2 буужин харвж туршсан. За энэ удаад бараг 1-7 хоногийн дараа дахин буужин хөөргөд байгаа нь энэ юм а. Гэхдээ энэ удаагийнх баллистик буужин байсан гэдгээр илүүтэй анхаарлын төвд ороод байна. Өмнө нь туршсан тус 2 буужин ойролцоогоор 600 км нисэж Японы тэнгист унсан юм а. За тус туршилтыг Японы талаас улсынх нь эдийн засгийн бүсэд нэвтрээгүй мөн ямар нэгэн аюул занал хийлэл дагуулаагүй болохыг бол мэдэгдсэн. Тэгвэл энэ удаад сүүлд туршсан
Пожингийн талаар Пинян мэдэгдэхдээ тактикийн шин төрлийн зэвсэг байсныг онцолсон байна. Мөн ирэх 8 дугаар сард болох гэж байгаа Өмнөд Солонгос Америк нэгдсэн улсын цэргийн хамтарсан бэлтгэл сургуулалтыг эсэргүүцэж анхааруулах өгч байгаа дохио гэж мэдэгдсэн байна. Америк нэгдсэн улсын эрх баригчид мөн Өмнөд Солонгосын цэргийнхэн Умар Солонгосын харавсан Пожингийн тал дээр хамтран ажиллаж үргэлжлүүлэн дүн шинжилгээ мөрдлөг хийх болно гэдгээ мэдэгдээд байгаа юм. Дэлхийн халуун цэгүүдэд болсон зэвсэгт мөргөлдөөний улмаас 2018 онд 12 мянган хүүхэд амь нас эрүүл мэндээр хохирол амссан байна. Энэ талаар нэгдсэн үндэсний байгууллагаас жил бүр явуулдаг зэвсэгт мөргөлдөөний нөхцөл байдлын талаарх хүүхдүүдтэй холбоотой үр дүнгийн тайланд онцлог мэдээлсэн байна. Зэвсэгт мөргөлдөөнд нэрвэгдэн амиа алдаж шархатсан хүүхдүүдийн дийлэнх нь Афганистан, Палестин, Сирь болон Йемен улсын насан туршийн хүүхдүүд байсан гэж мэдээлж байна. Нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан тус тайланд бага насны хүүхдүүдийн эсрэг 24 мянган хүнд ноцтой гэмт хэрэг бүртгэгдсэн талаар онцолсон юм. Үүний дотор хүүхдүүдэд зэвсэг атгуулж цэрэг болгон элсүүлэх явдал, бэлгийн хүчирхийлэл, дээрэм, хүн барьцаалах зэрэг гэмт хэрэгүүд эзэлж байгаа юм байна. Үүнээс гадна хохирогч болсон хүүхдүүд зэвсэгт бүлэглэлийн золиос болж байгаа тохиолдол өмнөх жилүүдийн мэдээллүүдээс өөрчлөгдөөгүй, харин ч одоо хэвээр үргэлжилсээр байгааг онцолжээ. Мөн эрх баригчид болон засгийн газар цэргийнхний явуулсан үйл ажиллагаанд өртөж амь нас эрүүл мэндээр хохирсон хүүхдүүдийн тоо багагүй хувигч эзэлсэн байна. Саяхан сүүлд хүүхдийн эсрэг гэмт хэрэг бүртгэгдсэн юм. Тодорхойлбол өчигдөр Йеменийн хойд хэсэгт зэвсэгт мөргөлдөөн гарч 13 энгийн номхон иргэн амиа алдсны дотор 2 нь бага насны хүүхэд байсан байна. Харин 26 хүн бэртэж шархацсны дотор 12 нь насан туршаагүй хүүхдүүд байжээ. Хонконгт их газрын хятад руу хэрэгтэн шилжүүлэх тухай хуулийн төслийг эсэргүүцсэн олныг хамарсан жагсаал цуглаан үргэлжилсээр байна. Өнгөрсөн нэм гарагт болсон эсэргүүцлийн жагсаал тэмцэл хяналтаас гарч жагсагчид цагдаагийнхантай хүчтэй мөргөлдөөн үүсгэсэн. Хэтэрхий төрөнгийн үйлдэл гаргаж уумын самуун дэгдээсэн жагсагчдыг цагдаа нар тараахыг оролдож заримыг нь барьж саатуулсан байна. За саатуулагдсан жагсагчдаас 44 хүнийг Хонконгийн эрх баригчид уумын самуун дэгдээхэд голлох үйл ажиллагааг зохион байгуулсан хэмээн буруутгасан байна. Хонконгт болж байгаа эсэргүүцлийн жагсаалд хэдэн мянган хүн оролцож байна. Тэдгээрийн бараг дийлэнх нь залуучууд эзэлж байгаа юм. Жагсагчид хятад руу Хонконгоос хэрэгтэн аль эсвэл сэжигтэн шилжүүлэх тухай хууль дэмжигдэн хэрв батлагдвал зарим энгийн иргэн аж ахуйн нэгж байгууллага буруутнаар татагдан хятадын хуулиар шийтгүүлэх хууль бус үйлдэл болно гэж Хонконгийн эсэргүүцэгчид үзэж байгаа юм. Мөн зарим эрх баригчтай огцрохыг шаардаж ийхүү эсэргүүцлээ илэрхийлж байгаа юм. Сүүлд нэм гарагт болсон эсэргүүцлийн жагсаалд мөн л залуус зөнгөлөн оролцсон байна. Эсэргүүцлээ илэрхийлсэн хэдэн зуун залуус Хонконг дахь хятадын засгийн газрын төв байрны гадаа цуглан гудамж зам талбайг бүслэн авсан байна. Улмаар цагдаагийнхны хүчтэй мөргөлдөөнтэй тулгарчаа. Жагсагчдын зарим нь цагдаа нар руу тоосго чулуу шидэж гудамж зам талбайд цаасан хайрцаг шатаацгаан эмх замбраагүй байдал үүсгэсэн байна. Жагсагчдын эсэргүүцэл тэмцэл уумын самуунаар өөрчлөгдөн үргэлжилсэн байна. Цагдаа нар тус газраас 16-аас 41 насны 49 хүнийг барьж саатуулсан байна. За эдгээрээс 44 жагсагч уумыг дэгдээсэн хэмээн буруутгагджээ. Одоогоор хэдэн зуун залуучууд Хонконгийн цагдаагийн газрын гадаа талбайд цуглан баривчлагдан саатуулагдсан хүмүүсийг суллахыг шаардаж байгаа юм. За үзэгчдээ олон улсад өрнөсөн үйл явдлын мэдээллээс хүргэлээ. Иргэн үзэгчдээ олон улсын мэдээллээс орчуулагч редактор Алтан гэрэл та бүхэнд хүргэлээ. Үргэлжлүүлэн спортын мэдээ хүргэхээр сонин баяр студид ажиллаж байна. За орой минь төргий. Үзэгчдээ спортын мэдээг хүргье. За Кёкшун каратегийн Аз төвийн аврах шалгаруулах 18 дахь удаагийн тэмцээн
Бүгд найрамдах дард улсын Шанхай хотын амжилттай зохион байгуулагдаж өндөрлөлөө. Энэ удаагийн тэмцээнд манай улсаас 9 тамирчин оролцож 5 медаль хүртсэн амжилттайгаар өнөөдөр эх орондоо ирлээ. Киокушин каратег 2019 оны Азийн аваргын тэмцээнд 7 дугаар сарын 27-ны өдөр буюу Киокушин каратег үндэслэгч Ояма Сосойны мэндэлсэн өдөр бүгд найрамдах дард улсын Шанхай хотно боллоо. Азийн 16 орны шилдэг тамирчид өрсөлдөж манай улсаас цагдаагийн ерөнхий газрын тусгай ажиллагааны газрын тамирчид амжилттай оролцлоо. Тухайлбал Киокушин каратегийн 2019 оны Азийн аваргын тэмцээний 70 кг, 80 кг, 90 кг-ын жинд 5 тамирч өрсөлдсөн бол мөн катагийн төрөлд 12 хүртэлх насны ангилалд 1 өсвөрийн тамирчин, 10 хүртэлх насны ангилалд 3 өсвөрийн тамирчин эх орноо төлөөлөн оролцоод энэ тэмцээнээс 1 алт 1 мөнгө, 3 хүрэл нийт 5 медаль хүртсэн амжилттай эх орондоо хүрэлцэн ирлээ. Монголчуудын хувьд бол 1997 оны Аз твийн аварга шалралт тэмцээнээс хойш өдний хөдөл бол Аз твийн аварга шалралт тэмцээнүүд бол тасралтгүй оролцож ирлээ. Эзэн орны тамирчид Хятад, тэгээд Иран, Казахстан, бас дахиад Хятад гэсэн тамирчтай өрсөлдсөн. Тэгээд насан туршидаа ангил хасгарын килограммжинд төрүүлсэн байна. 4 удаага орж Азийн хүрл медаль авсан баяртай байна. Монголын тамирчид анхудаа Киокушин каратегийн төрлөөр Азийн аваргын тэмцээний бүх ангилалд оролцсноороо онцлогтой байлаа. Ирэх 9 дугаар сард манай улсад олон улсын Киокушин каратегийн холбооны ерөнхийлөгч, ерөнхий нарийн бичгийн дарга тэргүүтэй албаны хүмүүс айлчилна. Энэ үеэр Монгол улсын ерөнхий сайдын ивэлдэр Киокушин каратегийн төрлөөр нээлттэй олон улсын тэмцээний зохион байгуулахаар төлөвлөжээ. Мөн энэ удаагийн тэмцээнээс Монгол улсын 3 тамирчин ирэх 11 дугаар сард болох Киокушин каратегийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд Аз твээ төлөөлөн оролцох эрхтэй боллоо. Хотгоодын хурд 4 хангаан бүсийн хурдан морины уралдаан Хөвсгөл аймгийн төв Мөрөн хотод зохион байгуулагдаж өндөрлсөн байна. Энэ над мас бэлтгэсэн сурвалжлагыг одоо та бүхэн хүлээн авч үзнэ. Монгол улсын засгийн газрын тогтоолын дагуу зохион байгуулагдсан Хотгоодын хурд 4 хангаан бүсийн хурдан морины уралдаан өргөн дэлгэр сайхан наадам болж өндөрлөлөө. Баяр наадмын 2 дахь өдөр азрах соёолон, баяр наадмын 3 дахь өдөр их настаа гуралдлаа. За энэ баяр наадмын хурд азрагны уралдаанд Хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын явуул Монгол улсын их хурлын гишүүн Лавгийн Мөнхбаатарын хамар цагаан хүрэн азрах төрүүллээ. Хамар цагаан хүрэн азрагын жил битүү азрах, битүү хамар цагаан хүрэн азрагыг Монгол улсын Тодмон Ловяч Хононгийн Баттуйлыг уйж энэ наадам төрүүллээ. Азрагны уралдааны ам үзэн Сэлэнг аймгийн Баянгол сумын явуул Төмөр хүрээгийн Төрөм мөнхийн бүсийн уралдаанд 2 удаа харагдаад байгаа буурал азрах, Айргийн 3-т Булган аймгийн Хотог өндөр сумын явуул аймгийн Алдарт Туяач Гантулгын ус бүсийн уралдаанд 1 удаа төрүүлж аймгийнхаа баяр наадамд 2 удаа харагдсан хурдан хээр азрах, 4-т Хөвсгөл аймгийн Шинэдэр сумын явуул Монгол улсын Алдарт Туяач Цэрэнбатын хүрэн азрах, Айргийн 5-т Хөвсгөл аймгийн Цагаан улс сумын явуул аймгийн Алдарт Туяач Дорж хүрийн гам хүйгийн хурдан хээр азрах хурдлаа. Энэ баяр наадмын хурд их насны мордын уралдаанд Говьолтой аймгийн Баян улс сумын явуул Макс группийн ерөнхийлөгч Ганбаатрын Минг Түрммар төрүүллээ. Их насны мордын уралдааны ам үзэн 5 аймгийн Мөс сумын явуул Билүмэн группийн ерөнхийлөгч Цэв очрын Чингисийн буурал хаман үзүүлж, их насны морины уралдааны Айргийн 3-т Говьолтой аймгийн Халиун сумын явуул Гантөмрийн Чин зэргийн Зээрдмөр, 4-т Хөвсгөл аймгийн Шинэдэр сумын явуул аймгийн Алдарт Туяач Цэрэнбатын Чимд Вавгийн Улмөр, Айргийн 5-т Хөвсгөл аймгийн Тарайлан сумын уяач Батрахын хайрмаар тус урдалж наадамж олноо баясгалаа. За Хотгоодын хурд 4 хангаан бүсийн хурдан морины уралдааны соёлынгийн уралдаан, хурдан соёлынгийн уралдаан Сэлэнг аймгийн Мандал сумын явуул аймгийн Алдарт Туяач Цангагийн Баточрын Пэр соёлон төрүүллээ. Аман хүзүүнд Хөвсгөл аймгийн Шинэдэр сумын явуул аймгийн Алдарт Туяач Цэрэнбатын Чимд Вавгийн хүрэн, 3-т Хөвсгөл аймгийн Галт сумын явуул аймгийн Алдарт Туяач Амжилт дөржийн Нацаг дөржийн Яга халзан, 4-т Хөвсгөл аймгийн Шинэдэр сумын явуул аймгийн Алдарт Туяач Лагны Төмөр Баатрын хул, Айргийн 5-т Хөвсгөл аймгийн Бүрэн Тогтох сумын явуул Дугур сүрэнгийн Отхон Лавгийн хонгор соёлон хурдалж наадамж олноо магнатиныг баярлууллаа. Хуучин бид нар Хотгоодын хурд нэгийг зохион байгуулахад ерөөсө 3 айраг төрөө аваад бүх төрөөг алдаж ирсэн. 6 төрөөг бид нар алдаж ирсэн. Одоо бол тэхгүй шүү дээ. Бид 80% төрөөг авж байна. Ер нь бол одоо дийлэнх айргаа бол манай нутгийн уяачд авчиж байна. Тэр нь дандаа нутгийн унган хүлгүүд байгаа шүү дээ. Манай энэ төрж өссөн унгнууд байгаа. Тийм учраас бол одоо үнэхээр манайхан бол морин спортын хөгжлийн хувьд бол хувь нэмрээ оруулдаг болсон байна. Мөрөн хот түүсгэн байгуулагдсны 210 жилийн Хотгоодын хурд 4 хангаан бүсийн хурдан морины уралдааны хурдан хязгаалангийн уралдаанд Булган аймгийн 3 булаг сумын угол Монгол улсын Тодмон Ловяач гişиг жаргалын хөө, гişиг жаргалын амин гişгийн хүрэн халзан үрэ төрүүллээ. Ам үзэнд Хөвсгөл аймгийн Аршаад сумын угол Хамар сайхны бэлгүүдэн бор, 3-т Ховд аймгийн угол Японы мэрэгжлийн сумын өвхийн анх дагч Алтан хараацай, Монгол улсын Гавьяа тамирчин Монголын сумын өвхийн холбооны ерөнхийлөгч Гэгшүүзан даваагийн Баттуйрын хээр,
4-т Архангай аймгийн Тариат сумын угуул Жамсарн живийн Баян үлзийн Зээрд, Айргийн 5-т Хөвсгөл аймгийн Шинэдэр сумын угуул аймгийн Алдарт уяаж, Цэрэбаттын Чимд Вавуугийн хүрэн үрээ урдалжээ. Шүдэл насны мөрдийн уралдаанд Хөвсгөл аймгийн Баян зүрх сумын угуул аймгийн Алдарт уяаж, Ulaanbaatar-ын дүү хул үрээ дөрүүллээ. Ам хүзүүнд Хөвсгөл аймгийн Түнэл сумын уяаж, Аяр зааны Бямб дөржин бор үрээ, Айргийн 3-т Хөвсгөл аймгийн Ар булаг сумын уяаж, Улаанбаатарын Мэргэн баярын хүрэн үрээ, 4-т Хөвсгөл аймгийн Шинэдэр сумын уяаж, Лагны Төмөр баатрын хүрэн халдсан, Айргийн 5-т Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын уяаж, Гончигбаттын Батуултын Зээр халдсан тус урдалжээ. За энэ баяр наадмын даагны уралдаанд Архангай аймгийн Тариат сумын уяаж, Баян үлзийн Хонгор даах дөрүүллээ. Урдан даагны уралдааны Амуузын Захуу аймгийн Идэр сумын Хариат Үнэнбаттын Хонгор алдсан дааг 3-т, Дорногов аймгийн угуул Анд базрын Эр дааг 4-т, Говьлтай аймгийн Халиун сумын Хариат Жавхлан төгссөн Хонгор дааг, урдан даагны уралдааны Айргийн 5-т Хөвсгөл аймгийн Шинэдэр сумын Хариат Монгол улсын Алдарт уяаж, Цэрэбаттын Шарга дааг урдлаа. Одоо тав Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж, үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй, Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймч алдан гэрэл, цэнд, сэтгүүч үүр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарынхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Архангай аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын Шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч Буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьлтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цаг үеийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахтай. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа лав баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдвийн нэвтрүүлэг танд хүрэх боллоо. Олон улсад томоохон бүтээн байгуул чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байлаа. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн таамаар та бүхэнд хүргэх болно. Гадаадын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тоймоор Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын удаа үзэгчдэд хүргэлээ. Иргэн үзэгчдээ спортын мэдээг сонин баяр та бүхэнд хүргэлээ. Хөтөлбөрийн төгсгөлд ойрын өдрүүдийн нийт нутгийн цаг агаарын мэдээ танилцуулж байна. Өдгий бороотой шөнөдөө 12-ын өдөртөө 22-ын дулаан. Улаангом шөнөдөө бороор нь 14-ын өдөртөө үйлшин 25-ын дулаан. Ховдод шөнөдөө бороор нь 14-ын өдөртөө үйлшин 25-ын дулаан. Алтайд үйлшин шөнөдөө 13-ын өдөртөө бороотой 23-ын дулаан. Улаанбаатарт үйлшин шөнөдөө 12-ын өдөртөө 25-ын дулаан.
Тосон зингэл шөндөө үйлчин 11 хэм дулаан өдөртөө бороотой 24 хэм дулаан байна. Баян хонгорт баг өдрүүлэлтээ шөндөө 14 хэм өдөртөө 26 хэм дулаан. Мөрөнд шөндөө үйлчин 14 хэм өдөртөө дуусахлаантай бороотой 27 хэм дулаан. Хатгал шөндөө үйлчин 9 хэм өдөртөө дуусахлаантай бороор нь 22 хэм дулаан. Цэцэрлэг шөндөө баг өдрүүлэлтээ 11 хэм дулаан өдөртөө дуусахлаантай бороор нь 25 хэм дулаан. Харуу хоринд шөндөө баг өдрүүлэлтээ 14 хэм өдөртөө үйлчин 28 хэм дулаан. 10 ихээр шөндөө баг өдрүүлэлтээ 13 хэм өдөртөө үйлчин 26 хэм дулаан. Болгонд шөндөө баг өдрүүлэлтээ 12 хэм өдөртөө дуусахлаантай бороор нь 28 хэм дулаан. Дархан хотод шөндөө баг өдрүүлэлтээ 16 хэм өдөртөө үйлчин 30 хэм дулаан. Эрдэнэт хотод шөндөө баг өдрүүлэлтээ 13 хэм өдөртөө үйлчин 27 хэм дулаан. Шойр шөндөө баг өдрүүлэлтээ 16 хэм өдөртөө баг өдрүүлэлтээ 30 хэм дулаан. Сүхбаатарт шөндөө баг өдрүүлэлтээ 16 хэм өдөртөө үйлчин 29 хэм дулаан. Зүүн хараад шөндөө баг өдрүүлэлтээ 14 хэм өдөртөө үйлчин 29 хэм дулаан. Зүүн модод шөндөө баг өдрүүлэлтээ 12 хэм өдөртөө үйлчин 26 хэм дулаан. Багнуур шөндөө баг өдрүүлэлтээ 13 хэм өдөртөө үйлчин 27 хэм дулаан байна. Чингис хотод үйлчин шөндөө 14 хэм өдөртөө 29 хэм дулаан. Баруун уртад үйлчин шөндөө 16 хэм өдөртөө 30 хэм дулаан. Чавлсанд үйлчин шөндөө 16 хэм өдөртөө 29 хэм дулаан. Мандалговд баг өдрүүлэлтээ шөндөө 15 хэм өдөртөө 30 хэм дулаан. Далан задгадад баг өдрүүлэлтээ шөндөө 16 хэм өдөртөө 31 хэм дулаан. Хамбогдод баг өдрүүлэлтээ шөндөө 18 хэм өдөртөө 31 хэм дулаан. Сайн шандад баг өдрүүлэлтээ шөндөө 18 хэм өдөртөө 32 хэм дулаан байна. Замын үдэд баг өдрүүлэлтээ шөндөө 18 хэм өдөртөө 31 хэм дулаан. Нийслэл Улаанбаатар хотод шөндөө баг өдрүүлэлтээ 13 хэм дулаан өдөртөө үйлчин 27 хэм дулаан байна. Эрхэм үзэгчдээ бид 5 хүн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар хүргэлээ. Харлаанд дуусан үзэгч та бүхэнд баярлалаа.